Киоскийг хэрхэн ашиглах вэ? Танд Хаан банкны киоскийг хэрхэн ашиглах талаар зааварчилгааг хүргэж байна. Та киоскийн өөдөөс харан голлон зогсно. Нэг дугаарын иргэний үнэмлэх уншуулах хэсэгт иргэний үнэмлэхээ чиптэй талаар нь дээш харуулан уншуулснаар таны иргэний үнэмлэхний мэдээлэл баталгаажна. Хоёр дугаарын хурууныхээ уншуулах хэсэгт хуруугаа уншуулснаар таны мэдээлэл бүрэн баталгаажиж, та иргэний үнэмлэхээ төхөөрөмжнөөс авч цааш үргэлжлүүлнэ. Хэрвээ та Хаан банкны данс руу эсвэл өөр банкны данс руу гүйлгээ хийх гэж байвал дэлгэцийн зүүн хэсэгт байрлах гүйлгээ хэсгийг сонгоно. Гүйлгээний төрлөө сонгон шилжүүлэх дансны мэдээллийг оруулж гүйлгээ хийх товчийг дарснаар та гүйлгээгээ хийнэ. Та гүйлгээний баримтаа хэвлэн авч эсвэл имэйлээр авч болно. Хэрвээ танд заавар тусламж хэрэгтэй болсон бол та онлайн туслах цэсийг сонгон 5 дугаарын харилцааг зүрэг авч мэдээлэл үйлчилгээний ажилтнтай видео дуудлагаар шууд холбогдсон зөвлөгөө тусламж авна. Та киоскоор үйлчлүүлж дууссан бол дуусгах товч дээр даран хувийн мэдээлэлээсээ гараарай. Та өөртөөр байрлах киоскороо хүссэн цагтаа үйлчлүүлэн цаг заваа хэмнээрэй. Киоск, шинэ үеийн банкны үйлчилгээ. Хаан банк.